Засагт хааны зартай хулгайчдыг ярьж өгье. Эдгээр гишүүдээс хэн хэн хэрэгт холбогдсон бэ? Энхбаяр, жидүүчин, боловсролын зээлийн сангаар суралцсан нэгэн. Раднасэд, нүүрсчин, охиндоо боловсролын зээлийн сангаас зээл авч өгсөн. Энх-Амгалан, мөн л нүүрсчин, сайд байхдаа албан тушаалаа уруулан ашигласан. Очирхүү, албан тушаалаа уруулан ашиглажээ. Ардын намын үнэнч фэнүүдээс асууя. Танай аймаг хөгжсөн үү? Статистик ингэж хариулж байна. Хантайшир аймаг гэх үү, Говь-Алтай аймаг гэх үү, ямартай ч 100 жилийн хөлбөмбөгийн талбай дээр хамгийн ядуу аймаг гэдгээ мартагдлаа баяр наадмаа хийжээ. Алтай нутгийнхан сонгууль үрээр жидүүчдийг өлгийдөн авдаг. Уул жугамдаа тэдний ажил хууль өргөн барих, батлалцах, хөгжлийн бодлого төлөвлөх. Гэтэл тэдний байр байдал жидүү, нүүрс, боловсролын зээлийн сан, албан тушаалаа уруулан ашиглаж өөрсдөө баяжих. Бид улс аймгаараа уруудаж, харин улс төрчид идэх ухаан бодоод өндөр сэнтийгээс зүүгдээстэй. Зөвхөн сонгууль болохоор гарч ирдэг улс төрчдөд саналаа бүүг, жидүүчдийг бүү давраа, хэрсүү байцгаая. Дэлгэрэнгүйг шар контентоос.